Сайн мэнд үзэгчтэй Монголын ерөнхий сурвалжлах сэтгүүлчдийн нийгэмлэгээс нөхцөл байдлын учир шалтгааныг нь олж дүгнэх эрхийг учир нь цагаан тахал нэртэй хад тамхи дэх энэ зүйл дэлхийн 265 сая хүнийг нөмрөөд байна. Ямар нэгэн байдлаар тайлбар хэлж байр сууриа аль нэгэн хэвлэлээр одоо хүртэл илэрхийлээгүй байгаа. Тусгайлан бэлдсэн сурвалжлага эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Монголын ерөнхий сурвалжлах сэтгүүлчдийн нийгэмлэгээс үзүүлж байна. Бид энэ удаад Говьсүмбэр аймгийн Шивэ говь сумын Шивэ овоо төрийн өмчит хувьцаат компаниас сурвалжлага бэлтгэн танд хүргэж байна. Яагаад энэ компанийг сонгож ирсэн юм бэ гэхээр төрийн өмчит хувьцаат компаниуд ер нь төрийн тодтголтой компаниуд ашигтай ажилласан туршлага түүх байдаггүй маа. Үүний адил Шивэ овоо компани өнөөдөр өрөндөө баригдсан байдалтай байгаа юм. Энэ компани улсын гэхээр өрөндөө баригдаад байна уу, удирдлагын буруугаас юм уу, эсвэл ашиглалтын өөр асуудал байдаг юм уу гэдгийг тодруулах үүднээс бид энд ажиллаж байгаа юм. Улсын компаниудын ашиггүй ажиллаж байгаа шалтгаан нь энэ компаниар тодорч гарч ирэх болов уу гэж бодсондоо энэ компанийг сонголоо. Анхаарлаа хандуулна. Шивэ овоо хувьцаат компани 1995 оноос хойш хувьцаат компани болсон 1990 оноос нүүрсний олборлолтоо эхлүүлсэн дотоодын хэрэгцээг хангадаг уул уурхайн компани юм а. Байршлын хувьд Улаанбаатар хотоос 100 урагшаа 165 км-т гаргасан нүүрснийхээ 90%-ийг дулааны 4-р цахилгаан станцад хүргэдэг болохоор Тэд зүрийн хашаанаас Шивэгийн уурхай хүртэл татсан төмөр замтай. Наривчилсан хайгуулаар 564 сая тонны нүүрсний нөөцтэй гэж гарсан. Энэ нөөцөөс жилд 2 саяыг ухаж гаргах техникийн болцоотой хүрэн нүүрсний орж байна. Улаанбаатар улсын хэмжээнд ер нь эрчим хүч үйлдвэрлэж байгаа, захлагын эрчим хүч үйлдвэрлэж байгаа энэ асуудалд бол нэлээд томоохон тоглогч болсон надад үйл тарагдж байгаа. За багнаар бол бусад үйл захлагын нүүрсний үйлдвэр. Гэхдээ хамгийн том гэж байгаа тэц төрөв төр бол манайх давуу арай илүү хэмжээний нүүрс нийлүүлж байна гэдэг чинь бол эрчим хүчинд бол нэлээд нөлөөлөгч одоо тоглогч оролцогч аж ахуйн нэгж болчихжээ гэдэг нь харагдаж байгаа. Шивэ аваад ухаж байгаа 3 орд байна. 3 мөрөгцгөөс нүүрсээ олборладаг гэсэн үг юм а. Ухаж байгаа талбайн хэмжээ нь 29.5 мянган га. Та харж байна. Нүүрсний үе давхаргуудыг тоолбол Шивэгийн нүүрс 8 үе давхаргатай. Хамгийн доод давхаргын нүүрс нь хамгийн чанартай гэсэн үг. Тийм болохоор хамгийн доод давхаргын нүүрсээ Тэц 4-т нийлүүлдэг бол доороосоо 2 дахьыг нь Дорноговь, Төв гихчлэн ойр тойрны аймагуудын дулааны станцуудад өгчдөг юм байна. Нүүрсний давхарга дээшлээд ирэхээр чанар нь мууддаг болохоор доод 2 давхаргын нүүрсийг л ашигладаг байх юм. Ингээд харахаар тэр доор байгаа 2 давхаргын нүүрсийг авахын тулд хичнээн их хөрс хуулж байгааг таарж байна. Ингээнээр тайлбарлавал нэг машин нүүрс авахын тулд 4.5 машин хөрс хуулдаг байна. Нийт яг байгалийнхаа тогтцоос нэг 60 м орчим ухаад нүүрснийг энэ үеийн төрж байгаа юм. Тэгэхээр энэ 60 м-ийн хөрсийг ингээд зайлуулж хагаад нүүрснийг үеийн түрээд тэгээ нүүрсээ олборлож байна гэсэн үндсэндээ. Тийм л утгатай. Тэц 4-ийн нүүрсний 49%-ийг хангахын тулд энд хүн техник хоёулаа хүчин зүтгэж байна. Шивэгийн уурхаад 534 ажилтны албаа агчид ажилладаг. Онцлог нь олборлсон нүүрс нь чиглэг өндөртэй. Чанар муу гэсэн үг юм. 47% чиглэгтэй нүүрсийг хэр баргийн цахилгаан станцын зуух шатааж дийлэхгүй, хараагаар илэрхийлбэл дүрлэлцэл асахгүй дүлгнээд хаасан жөмгүй хөрсөн жөмгүй байна гэсэн үг юм а. Чигийн хэмжээ нүүрсний борлуулалтын хэмжээг нэмэгдүүлэх боломжийг хязгаарлаж төслийн хүчин чадлыг бүрэн эзэмшихэд сөргөөр нөлөөсөөр байгаа юм. Нэгдүгээр давхаргын нүүрсний ижлэг одоо 3030-аас 3100-ийн хооронд. Хоёрдугаар холоосны ижлэг болохоор 2800-аас 2930 хооронд тийм явдаг. Карьераас гарч ирсэн нүүрс байгаа шүү дээ. Нүүрс чи энэ дээрээс одоо портлоор руу буулгана, хүлээ авах дээр буулгана. За ингээд энэ хоспитал байна, дамжина. За ингээд амцаараа одоо
эцсийн байдлаар богоонд ингээ ачигж байгаа схемний харагдчихад байгаа байхгүй юу. Өнөөдөр жишээ нь хичнээн богоо нүүрс аж Бол хоногоороо 78 богоо чинь 26 богоо ачаад дууссан маань 2 дугаар ээлжиндээ 52 богоо ачаад ингээд 78 богоо ачнаад ачаад дуснаа л гэсэн төлөвлөгөөтэй байна да. Нэг амар нь уртаашаа 2.5 км үргэлжилсэн конвейертэй юм а. Энэ конвейер нэг үе Монголын хамгийн урт гэж цоллуулж байгаад оюутлахын конвейер ашиглалтанд орж 2 дахь урт нь болж байр ухаржээ. Конвейер байгуулаагүй үед мөрөгцгөөс олборсон нүүрсээ 3.3 км-т тээвэрлэж илүү зардал гаргадаг байж. Шивэгийн уурхайн бас нэг хамгийн нэг дурдвал Монголын хамгийн том экскаватор энд ажиллаж байна. 25-92 экскаваторын ажлыг ганцаараа хийдэг, цахилгаанаар ажилдаг болохоор шатхуун түлшинд ч хэмнэлттэй. Хажууд нь очиж зогсоход том байшингийн ёроолд зогсож байгаа юм шиг тийм том. Онцлог нь энд ашиглаж байгаа машин техникүүдийн 75% нь маргаал илэгдэлд оржээ. Одоо техникийн шинжлэх цаг нь болсон юм уурхай. За энэ хугацаанд нүүрсний үнийг өртгөөсөн доогуур үнээр борлуулж ирснээр алдагдaltaй ажиллаж байгаа. Явж байгаа одоо 18 машин маань 16 дахь жилдээ ажиллаж байна шүү дээ. Ерөөсөө нормын хугацаа бол 10 жил байдаг. Үндсэндээ дуусаад бол нэг 6 жил илүү ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар л гэхэд уулын ажилд 20 машин гарах ёстойгоос 4 таг зогссон байна. Сэлбэг хэрэгсэл нь 10-20 саяар үнэлэгддэг болохоор нэг дор бөөнөр нь авчихж болдоггүй гинэ. Манай уурхай энэ жил нэг 20 машинаар бүх одоо уулынхаа ажлыг хийнэ гэж төлөвлөсөн бол өнөөдрийн байдлаар 11 машин гарч байна. Үндсэндээ 9 машин гараагүй. Тэрний шалтгаан гэх юм бол одоо ерөөсөө л нэг жижигхэн сэлбэгнээс авахулаад бусад том эвдрэл шалтгаанаас авахулаад ерөөсөө өдөрт дунджаар нэг 13-4 машин л гардаг. Одоо өнөөдрийн байдлаар жишээл 4 машин эвдрээ зогсчлоо. Яах вэ гэдэг. Гэтэл дансанд нэг төгрөгч байхгүй өнөөдөр шивээгийн уурхайн дансанд. Нөгөө 4 машиныг явуулах гэхээр нэг за нэгэнд нэг 3 сая төгрөгийн сэлбэг ч юм уу нийлээд нэг 10-20 сая төгрөгийн сэлбэг байдаг хэрэгтэй байдаг. Уг нь тэрийгэ явуулчвал ажил маань явдаг нөгөө хөрсний хоцрогдол гэж байхгүй. Хөрсний хоцрогдол нэмэгдээд ах хэрэг эргээд зардал өсдөг, алдагдал нэмэгддэг. Тэгээ энэ мэтчлэнгээр бол санхүүгийн хүндрэл бол үнэхээр өдөр тутам байж байна. Шивэова ямар шугам байдалтай ажиллаж байгаа вэ гэдгийг танд үзүүллээ. Харин одоо компани гэдэг утгаар нь ашиг орлого мөнгө төгрөгнийхэн талаар ярья. Шивэова байгуулагдсан цагаас эхлээд алдагдaltaй ажиллаж ирсэн, ажилсаарч байгаа, зоригтой шинжилэл хийхгүй бол ажилсаарч байх болно гэдгээ хэлж байгаамаа. Алдагдлын гол буруутан төр нарийн ярих юм бол хямдхан цахилгаан дулаан хэрэглэж байгаа та бид болж байгаа юм. Төрөөс нүүрсний үннийг барьдаг Шивэовгийн нүүрсийг тонн тунд нь 18,000 төгрөгөөр зараарай гэд үн тогтоогоод өгчихсөн. Ядаж бид нар өртөгдөөд борлуулах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр нэг тийм эрх зүйн одоо боломж байхгүй учраас л энэ хэмжээнд ажиллаж байгаа байхгүй. Тийм учраас үүнээс ингээл уялдал юу гэдэг гэхээр нийтдээ одоо манай нүүрсний салбар дотор их бусад гадаад дотор хөрөнгө оруулалт үйлдвэр ороход бол хамгийн бага үний бага цалинтай байх чинь байж байгаа. Ингээл өсөл хүндрэлтэй асуудлууд байгаа л даа л байж байгаа. Монгол улсын нийт эрчим хүчний хэрэглээний 28%-ийг ТЭЦ 4-р цахилгаан станцын нүүрсний хэрэглээний 49%-ийг хангадгийн хувьд Шивэгийн уурхайд хариуцлагатай хандах хэрэгтэй юм а. Бүр сүр оруулж ярих юм бол энэ компанийн хувь заяа үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх үйц төвшнийг. Ийм болоод ч төрөөс тоон тутам нүүрсээ 18,000-аар зараарай гэд тоо тогтоогоод өгчихсөн. Харин бодит байдал дээр тоон тутам нүүрсээ 21,000 төгрөгөөр олборлож байна. Тогтоосон үнэндээ нүүрсээ гаргаад зарлаа гэхэд авч байгаа байгууллагууд нь зээлээр авдаг. Авцаа нь хождож, өрн төрүүлж явдаг болохоор алдагдал гараад улсаас мөнгө авч ажлаа урагшуулдаг байх юм а. Өнөөдрийн байдлаар Шивэгийн компани нь ч өртөө, ажилчид нь ч өртөө байна. Шивэгийн ажилчдын цалингийн дундаж хэмжээ нь 1.1 сая. 530 ажилчны 99% нь ямар нэг төрлийн зээлтэй. Уурхай даяараа банкны өмнө хүлээсэн үүрэгтэй хүмүүс болохоор цалингийн цагт нь тавихаас өөр аргагүй. Өнгөрсөн сарын цалин гэхэд үр тавьж цагт нь болгожээ. Шивэова хувьцаат компани хувьцаа эзэмшигчтэй хуралд суулаа. За энэ хурлын байдлаас дүгнэхэд бол цаашдаа энэ компани маань үйл ажиллагаа бол алдагдaltaй хэвээрээ байхаар л дүгнэлт харагдаж байна л да. Шивэгийн өр захаас аваад байна. Шатхуун нийлүүлдэг сод Монголд гэхэд хизээ мүдгүй төлөх ёстой 1.8 тэрбум төгрөгийн өр байна. Дугуй нийлүүлсэн компанийн 271 сая төгрөгийн өрөө удаан төлөөгүй учраас алдан тооцоход хүрчээ. Дээр нь тесэлгээний өр байна. Нэг тесэлгээ хийхэд 600 сая төгрөг гардаг. Тесэлгээг нь гэрээлэн хийдэг компани нь өрөө өгөхгүй бол тесэлж өгөхгүйгээд гэдийгээд суучихч.
Энэ тэсэлгээний компани өмнө нь ажил хаялт зарлаж исэн удаач байдаг. Тэсэлгээ зогсвол бүх юм зогсно. Монгол Улсын эрчим хүчний аюулгүй байдлыг нэг тэсэлгээний компанийн өрнөөс болж алдагдуулж болохгүй маа. Нүүрс зарсан жаахан мөнгө нь ороод ирвэл хамгийн ихэнд тэсэлгээнийхээ мөнгийг өгнө гэж төлөвлөсөн. Байнга өөр ширний асуудал яригддаг тэсэлгээний компаниас хараат бус байхын тулд өөрсдөө тэсэлгээгээ хийдэг болох гэж байгаагаа шивээгийнхэн хэлж байна. Тэгээд дээр нь тэрэг техник мөнгө төгрөгийн гачигдлаас болоод уулын ажлаа орхигдуулахад хүртэл хүрсэн байх юм. Уурхайн үндэс налог гэж энэ бол одоо доголын дээд ирэмгээс ашиглалтын гүн хүртэлх одоо доголын ирэмгүүдийг холбосон шугамыг уурхайн налог гэнэ л дээ. Энэ нь бол технологийн хувьд 28 градус байх хэрэгтэй байдیں۔ За манай хувьд ерөнхийдөө хөрсний жоохон хоцрогдлын улмаас энэ 3 градусаар хэтэрчихсэн буюу 31 градус байдیں۔ Энийг засахын тулд тэр хоцрогдсон хөрсийг хуулж авч байж тэр 28 градуст нь бариулах юм боломжтой бүрэн байгаа. Төрийн өмчит шивээ өртөө дээрээ алдагдaltaй ажилдаг болохоор зардал хэмнэх туршилтуудыг янз бүрээр нь хийж байна. Биднийг очих үед нэг том техникийн туршилт хийж байсан 8 үе давхаргад байгаа нүүрсээ цагаан шорооноос нь салгахын тулд экскаваторын шангаар ялгадаг. Тэр нь бүдүүлэг, хаягдал ихтэй байдаг юм байна. 30% хаягдaltaй энэ технологиг нь харин Венклер гэдэг энэ компани нь хөрс зорж авч нүүрс шороон давхрыг ялгах боломж олгодог юм байна. Ингэснээр 30% алдагдал нь 5% болтлоо буурна гэж тооцож байна. За энд техникийг ашигласнаар өрөмлөгийн зардал байхгүй болно, тэсэлгээний зардал байхгүй болно, элдв, нүүдэл зөөр гэх мэтлэнгээр үйлдвэрлэлийн зогсолт саадлыг бол багасгах ийм ач холбогдолтой гэж ойлгож байгаа. Тэгээд зардлыг бууруулах боломж байна уу гэж бид хараад байгаа шүү дээ. Хамгийн гол нь тийм. Ерөөсөө л цэвэр нүүрс гаргаж авах. Энэ доороо нэг юм том бул араал байх шиг байгаа. Араа. Тэгээд тэр нь ингээд газрыг хаглаад ерөөсөө ингээд сэрүүл авчихна ерөөсөө. Тэгээд тэрийг бид ачаал аваа явчихна. Тэгээд нүүрс маань нээгдэн. Тэнгүүд нүүрсээ нээгдэнгүүт нь ахаад нүүрсийн маань бас ингээд би чи нүүрс авахын тулд дахиад бас тестэн шүү дээ өрөмд нь. Тэгхгүйгээр шууд энэ маань ахаад ингээд нүүрсийн маань ингээ бутлаад ингээ гаргаад ирнэ. Дөнгөд ачаа шууд явуулах. Харин өөр нэг төрлийн хэмнэлт ярил шивээ овоогийнхан 2013 оны зардлаа 5 тэрбумаар буулгаж чаджээ. Бид нар бол техник ашиглалтыг сайжруулсан. Төвчж болох зардлыг төвчж хэмнэсэн. За үүнээс гадна бол сэлбэг материалын зарцуулалтын дээр хяналтаа тавьсан. За мөн яг үйлдвэрийн одоо үйл ажиллагаа явагдаж байгаад бас хяналтанд нөлөөлдөг GPS системийн програмын хөгжүүлэлтийг бол бас хийсэн. За мөн төрсөн дээр бол бид хяналтыг сайжруулсан. За бас үүнээс хамгийн гол асуудал бол бид нар бол 500 мянган төгрөгнөөс дээш сэлбэг хэрэгслийг одоо солих артлах ийм асуудлыг бол техник өмсөөр шийддэг. Техник өмсийн үйл ажиллагааг бол нэлээд зохион байгуулалтанд оруулсантай юм холбогдуулж бид нар хэмжээ гаргасан. Хяналтаа ус сайжруулсантай. Энэ алдагдлыг 5 тэрбум төгрөгөөр бууруулж чадсан. За энэ дээр бол одоо боломжийн хэмнэж болох боломжийн зардлуудыг хэмнэж ажилласан юм санаачлагч ажилласан юм гүйцэтгэх удирдлагын хувьд байгаа. Энийг ч гэсэн одоо үйл ажиллагаалаар зохисоор өндөж өгнөж шийдвэр тусглаа. Энэ жил бол одоо 7.2 тэрбум маань бид бас тодорхой хэмжээгээр бас төлөвлөсөн алдагдлыг бууруулах зорилго тавьж ажиллаж байна. Нэгдүгээрт одоо дотоодод явдаг манай ажлын тээврийн хэрэгслүүд байдаг. Тэрний тоог чөлөөлөх, багасгах. За тэр давхарлыг арилгах. За тэгээд дуудлагаар үйлчлүүлснийхээ хувьд нөгөө илүү дутуу явуултуудыг багасгах. Зөвхөн энэс бид одоо ойролцоогоор 100 орчим сая төгрөг хэмнэх бүрэн бололцоотой байна. 5 тэрбум 100 саяын өртөгтэй 50 байр авах мөнгө. Энэ их мөнгийг твчиж болох зардлаар хэмнэлээ гэж үү гэж нэг асуумаар. Ингээд хэмнэж болдог юм бол өмнөх удирдлагууд улсын мөнгийг ус шиг урсгадаг байжтэй гэж хардмаар. Гэхдээ энэ уул уурхайн компани уул уурхайн ажилд 5 тэрбум 100 төгрөгийн дайныг гэж жиших хүнч байх юм. Энэ бол үнийн хязгаарлалчсан олборлолт бага байж байгаа тохиолдолд том тоо болохоос биш яг уул уурхайн үйлдвэрлэл хэвийн одоо зах зээлийнхээ зарчмаар явагдаж байгаа юм биш бол энэ тийм том тоо биш ээ.
Би яг одоо Шивэ хувьцаат компанийн хатаах үйлдвэрт зогсож байна. Энэ хатаах үйлдвэрийг ашиглалтанд оруулснаар илүү их ашиг олноо. Одоо илчлэгийн хэмжээг, нүүрсний илчлэгийн хэмжээг нэмнэ гэж 7.5 тэрбум төгрөгөөр бариулсан байгаамаа. Гэвч өнөөдөр энэ үйлдвэр ашиггүй ажиллахад хүрээд байгаа юм. Яагаад вэ гэхээр өвлийн одоо 3 сар зогсдог. Тийм учраас алдагдaltaй ажиллаж байгаа юм байна. Хэрвээ энэ үйлдвэрийг ашигтай ажилуулъя гэх юм бол нэмэлт тоног төхөөрөмж ч юм уу ямар нэгэн байдлаар технологийн дэвшлиг гаргаж дахиж шинжилж байж ажилуулахгүй бол энд ямар нэгэн ашиг гарахгүй нэ гэж үзэж байгаа. Тухайн үед бол нэлээд сайн ашигтай ажиллана гэдэг үндслээр 7.5 тэрбум төгрөгийг заран байж бариулсан юм а. Энэ 100-нд шаталт өгөөд тэгээд энэ барбанаар нүүр суруулж ирээд хатааж нэгсэндээ 3,000 илчлэгтэй нүүрсийг 3,500 кг хүртэл өсгөж хатаадаг үйлдвэр байгаа. 7.5 тэрбум гэдэг их мөнгө. Энэ мөнгөөр ашиглагдахгүй. Ажиллаа гэхэд ашгаа өгөхгүй үйлдвэр барьсныг нь бодвол төсвийн мөнгийг шал дэмий зүйлд зарлаа гэж шүүмжилмээр юм а. Гэхдээ уг санаа нь зөв гэж үзэж яавал ашигтай гарах вэ гэд хэд хэдэн аргаар туршиж үзэж байгаа юм байна. За энэ үйлдвэр бол үндсэндээ 2010 оноос эхлээд өнөөдөр 14 он хүртэл 4 жилийн хугацаанд нэг төрний ашиггүй ажиллаад байж байна. За мэдээж шинэ техник, шинэ технологиг нэвтрүүлэхэд нутагшуулахад бэрхшээл, за тэгээд тэнд дадлагжих, дуршлагдах, алдан оноогоо олох гэдэг ингээд олон юм байдаг баг. Тэг өнгөрсөн 3-4 жилийн хугацаанд бол бас тэр чиглэл рүү нэлээд анхаарч ажиллаад тэгээд нутагшуулаад одоо нэг ажиллах төвшөнд хүрж явах шиг байна л да. Ягаад гэвэл би энэ одоо ажлыг аваад яг жил болох гэж байна. Өнгөрсөн хугацаанд энэ нэг өндөр өртөгтэй баригдсан үйлдвэрийн үр ашгийг үзнэ гэдэг бол миний хамгийн эрхэм зорилго байсан нэгдүгээрт. Энэ чиглэлээр энийг яаж ашигтай ажиллуулах вэ? Өшөө цаашаа эвдрэл саадлгүй яаж өргөжлүүлэх вэ гэдэг дээр үзлээ. Нодлон бол үндсэндээ нэг 860 гаруй сая төгрөгийн зардал гарч байгаа энэ үйлдвэрийг ажиллуулахын тулд. Гэтэл нэг төгрөний ч ашиг ороогүй. Тэгээд энийг ерөн цаашид ингээд энэ хэвээр нь байлгах юм уу? Эсвэл оновчтой хэлбэр рүү оруулах юм уу? Яагаад ингэж энэ тогтмол сайн үр дүнтэй ажиллахгүй байна гэдэг шалтгаан нөхцөлийг судалсан. Тэгээд ингээд судлаад ер нь бол анханасаа энэ жилд 1 сая тонн нүүрсийг олборлуулж хатаах үйлдвэр оруулах боломжгүй байсан байхгүй юу? Энийг одоо бид яг ингээд өөрөө үзээд амьдрал дээр харахад тосч байна. Төрийн өмчт компаниудын толгой компанийг удирдах яваа хүний хувьд энэ төрийн өмчт компани удирдлагууд, ажилтнууд энэ компанид хэр сэтгэлтэй хандж байна, хайртай хандж байна, хөгжүүлээ, дэвшүүлээ гэж бодож байна гэж бодож байгаа. Тэгээ энд бол тийм бас шууд тийм юм гэж хариулах бол их хэцүү юм байлаа. Би бол яг одоо бизнесийн салбарт ихтэй хувийн хвшилд ажиллаж исэн. Би яг одоо энэ хүмүүсийн яриад байгаа, чиний асуугаад байгаа ийм л үзэл бодолтой энэ компанид ирсэн. Ер нь бол бүх юм хувьд байх ёстой. Хувь байвал одоо менежмент цайзарсан зардлыг бууруулна, хүн толгойгоо ажилуулна гэд. Гэхдээ Монгол орн шиг хоёр том хөршийн дунд ийм хязгаарлагдмал зах зээлтэй улс төрийн бодлогоор энэ асуудлууд нь бас нэлээд зохицуулагдах ийм үед ийм одоо стратегийн том зах зээл ийм уул уурхаан үйлдвэрлэл бол төр хувийн хвшилтэнд одоо тодорхой одоо зөв харьцаатай аль аль нь бие биенээ дэмждэг ийм оролцоотой байхгүй бол бас дангаараа явах үнэхээр хүндрэлтэй гэдгийг би энэ ажилд ирснээсээ хойш бас ойлгож байна. Манай жилд 30 гаруй тэрбум төгрөгийн борлуулалт хийж байна. Энэ нь одоо улсын хэмжээнд бол одоо худалдааны гэдэг юм уу, хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэдэгч гэдэг юм уу, арьс ширний үйлдвэрлэл гэдэг юм. Иймэрхүү үйлдвэртэй харьцуулбал манайх магадгүй удирдлын бүтээгдэхүүнийг орлуулж байгаа л аж ахуй шүү дээ. Өнөөдөр том уурхай гэж нэрлээд бидний яриад байгаа бол яг ингээд мөнгөн урсгал бүтээгдэхүүний жилийн борлуулалтын дүнг энэ төр аваад үзэх юм бол TMCS компани ундаа усны удирдлын бүтээгдэхүүнтэй тэнцвэхгүйгүй юу? Апу компани сарын 2 сарын борлуулалтын бүтээгдэхүүний үнийн дүнтэй тэнцвэхгүйгүй. Манайх тийм жижиг аж ахуй шүү дээ. Шивэ Ава компани нь олборлсон нүүрсээ ТЭЦ 4-р цахилгаан станцад худалддаг. ТЭЦ 4-р цахилгаан станц бол гол худалдаа авагч гэсэн үг юм аа. Тэр энэ их нүүрсийг зөөж тээж аваачиж ТЭЦ 4-р цахилгаан станцад аваачиж шатааснаар Улаанбаатарын тал нь одоо дулаантай цахилгаантай байгаа гэсэн үг юм. Гэхдээ Шивэ Ава компани өөрийн гэсэн газаргүй талбайг өгвөл та итгэхгүй байх. Эрдэнэс MJL гэдэг компаниас 1 жилийн 180 сая төгрөгийн түрээстэйгээр талбайгаа түрээсэлдэг юм аа. Тэгэхээр адилхан төрийн өмчит компанид талбай түрээслүүлээд дээрэс нь мөнгө төлдгөө гэхээр одоо нэмэгдэхүүний байрыг өөрчилсөн чинь нийлбэрийн чанар өөрчлөгдөхгүй гэдэг үгтэй утга нэг байгаа юм. Эрдэнэс MJL компани доор охин компани хэлбэрээр ирсэн байж байгаа юм үед бид нар бол өнөөдөр тэр төлбөр зардлыг ч гэсэн хийлгээгүй байгаа. Ерөн гэхдээ хооштой Эрдэнэс MJL компани чинь өөрөө менежментийн компани шүү дээ. Өөрт нь орлого байхгүй. Тэгэхээр энэ гарах зардлуудыг
угаасаа компани хариуцаал явах байх. Шивээ аваад шанаг нүүрс гаргах ганц газар ч үгүй болсон түүх байдаг. Шивээ аваагийн өөр нэг эмзэг асуудал нь газар нутгийн маргаан юм а. Одоо ингээд харахад удирдлагын хариуцлагагүй үйлдэл байдаг бүх лицензүүдийг нь дамлан зарахад хүргэсэн гэмээр. Шивээ аваа угаас үүсэн байгуулагдсан цагаас Монгол Ардын Хувьсгал намын гишүүдийн шахааны бизнесийн гол төв өр авлагын тулан байсан гэж цоллуулдаг. 1996 онд 2.7 тэрбум нүүрсний нөөцөнд тулгуурлан Японы засгийн газраас 66 сая $, тоног төхөөрөмжийн зээл авсан үр дүн нь ч гараагүй гэж зарим нэг хүмүүс шүүмжилдэг. Япон улсаас зээлсэн тоног төхөөрөмжийг уурхаан ажилчид зардаг, өндөр үнээр шахдаг гэсэн хэл амч гарч байлаа. Санхүүгийн зөрчил гэхэд 27 тэрбумаар тоологдож байсан. Алдагдaltaй асуудалтай төрийн өмчөд уурхаан захирал шагдарж авын үед ашиглалт болон хайгуулын тусгай зөвшөөрлийн төлбөр төлөөгүйгээс их талбайгаа алдсан байдаг. Цаг хугацааны хувьд 1996 он. Харин дараа жил нь ашигт малтамлын гих алдартай хууль гарсан. Энэ хуулийг бизнесийн бүлэглэлийн захиалгаар гаргасан гих хардлагч байдаг юм. Төлбөрөө төлөөгүй бүх уул уурхайн орд хураагдаж, хин төрүүлж өргөдөл өгсөн тусгай зөвшөөрөл авдаг байсан үе юм а. Бизнесмэнүүд цос нийгмийн үеийн махсууны дарааллыг санагдуулан урт очер үүсгэн лиценз авдаг байлаа. Тэр үед оюу толгой, таван толгой, эрдэнэт адуун чулууд, шивээ аваа, мардай, багнуур, шарын гол гээд усын хөрөнгөөр хайгуулна хийгдсэн бүхий л уурхай орд газрын талбайгаас хуулийн хүрээнд авах боломж бүрдсэн юм а. Лицензийн 8 цэцэглэх цагаар шивээгийн нийт газрын 75% нь арилжигдсан байдаг. Нэг иймэрхүү өнгө төрхтэй гэлдэрч байтал 2004 оны 11-р сард Мөнх Эрдэнэ Цэрэн Долгор гэдэг хоёр хүн шивээ аваагийн нүүрсний уурхайн эргэн тойронд нийт 7 ширхэг хайгуулын тусгай зөвшөөрөл авсан байдаг юм а. Зараалын морь гэдэг шиг зарагдаж явсан энэхүү тусгай зөвшөөрлийг Амлахааны Эрдэнэбат гэдэг залуу авч шинэ шивээ компанийг байгуулсан. Энэ үеэс эхлэн шинэ шивээтэй заргалдах зарга эхэлсэн юм. Гэвч бүх шатны шүүх Эрдэнэтийг энэ лицензүүдийг хууль номын дагуу авсан гэж үзсэн юм а. Тэгэхээр одоо бид бол хуулийн хүрээнд шинэ шивээтэй ямар нэгэн одоо маргаан юм үүсгэх боломжгүй ийм л байна. Зүгээр засгийн газрын хувьд болон бусад төвшөнд стратегийн бүлэг орд гэдгээрээ 34% эзэмших тийм юу байгаа шүү дээ хуулиараа тийм ээ. Тэгээд энэ чиглэл рүү явах юм уу эсвэл одоо ямар нэгэн байдлаар одоо шинэ шивээтэй асуудлыг ярих юм уу мэдгүй. Энэ бол одоо миний хүрээнд удирдлагын гүйцэтгэх удирдлагын хүрээнд шийдэх асуудал шүү дээ. 2008 онд тухайн үеийн ерөнхий сайд Баяр улсын хөрөнгөөр хайгуулна хийгдсэн шивээ аваагийн нүүрсний уурхайн эргэн тойронд авсан тусгай зөвшөөрлүүдийг хүчингүй болгох, улсад эргүүлэн авах талаар үүрэг чиглэл өгсөн. Тэр үүргийн дагуу шивээгийн толгой компани болох Эрдэнэс МГЛ-д 564 сая тонн нүүрсний нөөцтэй 4 лицензийн 4,000 га гүлдээс нь бараг аз гэмээр 2.7 тэрбумаас 564 сая нь улсад буцаагдсан гэсэн үг юм а. Баяр сайдын санаачлагаар багч болов газраа авч үлдээгүй байсан бол өнөөдөр шивээ аваа ганц шанаг нүүрс гаргах газаргүй үлдэх байсан юм а. Тэг шивээ аваа гэдэг компани ирээдүйн нь яаж харагдаж байна? Өнөөдөр алдагдaltaй ажиллаж гэж байна. Маргааш энэ алдагдлаа нөхөх ашигтай биш юм а гэхэд балансаа бариад явах боломжийн компани дээр харагдаж байна. Шивээ аваа компани бол үнэхээр бүх талын давуу талтай. Энэ дээр хамгийн сул тал нь юу нөхөр нүүрсний чанар мөн хөрөн нүүрс. Тэрнээс биш одоо Монголын хамгийн төвлөрсөн том хоттой хамгийн ойрхон нүүрсний нөөцөөр Монголын бус толгойтой харьцуулахад одоо ер нь 2-3 тал орохоор хэмжээний нөөцтэй. Дэд бүтцийн хувьд төмөр зам, хар зам одоо ер нь харьцангуй говийн оройнд усны асуудал бол бас харьцангуй бага боломжийн хэмжээний ийм усны нөөцтэй. Энэ бүх талаас харах юм бол тэр нь маш ирээдүйд орд байгаа. Шивээ аваагийн эзэмшиж байгаа талбай 91 га. Энэ 91 га дотор 16 сая тонн нүүрс байгаа гэсэн тооцоотой. 16 сая нөөцийн 8 сая тонныг өнгөрсөн хугацаанд олборлсон. Одоо 8 сая тонныг олборлохоор ажиллаж байгаа.
Түр өөрөө хөрөнгөө зарж хайгуул хийж 2.7 тэрбумын нөөцтэй гэж тогтоосон ордо мөн л хайгуулын лицензээр шин шивэ компанид шилжүүлсэн явдал нь шүүхийн шийдвэрээс харвал манай төрийн хууль номын дагуу явагдсан процесс. Гэвч шин шивэд лиценз очсон процесс улс төрийн олон хүн холбогдсон байдаг юм а. Шивэ их нөөцтэй нөөцөнд нь түшиглээд хажууд нь бараг 6 цахилгаан станц барьж зүүн аймагуудыг цахилгаанаар хангаад барахгүй хятадын хойд мужуудад цахилгаанаа зарна гэж ярьдаг. Бас төлөвлөдөг. Дээр нь нүүрсийг нь ашиглаж шингэрүүлсэн хийн түш гаргана ч гэсэн хувилбар яригдж байгаа. Гэвч аль алиныг нь туршвал жилд дор хаяж 20 сая тонн нүүрс олборлох шаардлага гараад байгаа юм. Ингээд тооцохоор өнөө наривчилсан судалгаагаар тогтоосон нөөц болох 564 сая юу ч болохгүй 24 жил олборлоод дуусчаар тоогаамаа. Ингээд ботхоор ордыг ашиглах тусгай зөвшөөрлийн эзэмшлийн асуудлыг шийдэхгүй бол улс орны эдийн засагт дөрвтэй нөлөөлөх энэ төслийг цахилгаан станцын төслийг хэрэгжүүлэхэд бэрхшээл тулгарх нь ойлгомжтой юм а. Эрчим хүчний нөөцийн талаар төрөөс баримтлах нэгдсэн бодлого байхгүй гайгаар ашигт малтмал ашиглах тусгай зөвшөөрөл олголтын талаар мөн төрөөс баримтлах бодлогын уялдаа холбоо байхгүйгаас ийм нөхцөл байдалд хүрсэн юм. Нэгэнт улс орн маань эрчим хүчний системээ зах зээлийн зарчимд шилжүүлж чадахгүй байгаа юм тохиолдолд бид нарын шивэ багнуураас олборлож байгаа төвийн эрчим хүчний систем нийлүүлж байгаа нийт нүүрсний хэмжээ маань бидний нийт олборлолтын 30%-аас илүүгүй байг. Бид нар 70%-ийг нь одоо чөлөө зах зээлийн үнээр борлуулдаг ийм зах зээлүүдийг бид нар олох хэрэгтэй. Энэ зах зээл бол өнөөдөр Монголын нөхцөлд байхгүй. Тэгэхээр бид нар энийг ямар байдлаар олох гэж байна вэ? Бид нар тээврийн зардлаа хэмнээд уурхаан амдар багнуур шивэгийн уурхаан амдар эрчим хүч үйлдвэрлэх цахилгаан станцуудыг барья гэж байгаа гадны томоохон төслөг хэрэгжүүлэе гэж байгаа энэ нөхдүүдтэй бид нар ярилцж байна. Менежментийн өөр одоо үйл ажиллагаа явуулж нүүрсээ хийжүүлэх юм уу эсвэл өөр компаниуд руу өөр хөрөө хэрэглэгчд рүү нүүрсээ нийлүүлжээж энэ үндсэн үйл ажиллагаанаас олж байгаа алдагдлаа бууруулах цаашдаа ашигтай ажиллах ийм нөхцөл байдал үүсэх бах. Гэхдээ тэр нөхцөл байдлыг бол өнөөдрийн хүртэл дээр бол яригдсангүй шийдэгдсэнгүй л дээ. Магадгүй ийм ижлэг муутай нүрсийг өөр төрлийн хэлбэрт оруулах, тий? Газ болгох, хийжүүлэх. За магадгүй энээс шахмал түвш хийх бас болцоо бас байдаг бол хийх. Гэх мэтлэгээр энэ чиглэлээр бол төлөвлөж байгаа юмуд байна. Хамгийн гол бас нэг асуудал шивэ уугийн урхайг түшиглэж цахилгаан станц барих асуудал удаас хэд хэдэн газруудад санал тавиад явж байна. Тэр бол өнөөдрийн байдлаар бол яг бодит асуудал болчихоогүй байж байна л да. Шивэгийн амиг аврах бас нэг арга нь 5 дугаар цахилгаан станц баригдах. Энэ цахилгаан станц нь жилд 2 сая тонн нүүрс хэрэглэх тооцоо гараад байгаамаа. Шивэ жилд 2 сая тонныг бас олборлдог. 5 дугаар цахилгаан станцын төсөл дээр ажиллаж байгаа мэргэжилтнүүд шивэгийн нүүрсийг судалж байхдаа бид таарсан юм а. Тэд шинэ станц баригдлаа гэхэд хичнээн тооноор хангах боломжтой юм. Нүүрсний чанар нь ямар юм? Чигийг бууруулж ижлэгийг дээшлүүлэхэд юу хиймээр байна гэвчлэн санал солилцож байсан. Уг нь 5 дугаар цахилгаан станц ашиглалтанд орчихвол уналтад ороод байгаа багнуур шивэ гэх мэт улсын өмчит компаниудын нүүрс олборлолтыг нэмэгдүүлж салбарын хөгжилд томоохон дэм тусалцаа үзүүлэх юм. 18 оны төвшинг юм уу 5 дугаар станцын хувьд яригвал өөрөө борлуулалт нь өөрөө тэнд төрнө. Гэхдээ одоо ерөөсөө ойрын хугацаанаас эхлээд мэдээж хөрөнгө оруулалт, томд хөрөмж шинжилэл, урагтгал ингээд шийднэ. Тэр нь борлуулалт байхгүй байгаа эхний жилүүд дээр яаж уртагт нөлөөлөх вэ гэдэг ингээд нарийн бас бодлогын чанарт зүйлүүд гарна. Энэ тэгэхээр өнгөрөх одоо хэрэглэгдэж байгаа нүүрсний үнэндээ бас шууд нөлөөлөх үү, яаж нөлөөлөх вэ гэдэг ингээд уялдуулах юм бол байна. Шивэ увааг ашигтай ажилуулъя гэвэл энд шин, том цахилгаан станц хийн түлшний боловсруулах үйлдвэр барих нь зүйтэй. Барьчихвал Монгол улсад оруулсан маш том хөрөнгө оруулалт болно. Гэхдээ энэ гой том мөрөөдөл өнөө маргааштай биелчихгүй нь ойлгомжтой. Өнөөдөр харин биелэх боломжтой нь нүүрсний үнийг чөлөөлөх юм. Уг нь нүүрсний үнийг чөлөөл гэсэн тогтоол байдаг. Тэр тогтоолыг мөрдвөл иргэдийн нуруунд дээрх ачаа нэмэгдэн гэдэг шалтгаанаар нүүрсний үнийг нэмэхгүй барьсан хэвээр байгаа. Дагаад шивэ овоо дампуу хэвээрээ байсаар байна. Нүүрсний үнийг нэмэхгүй байгаа гол шалтгаан нь цахилгааны үн нэмэгдэнэ. Үр дүнд нь иргэд буюу сонгогчид бухимдана. Сонгогчдын бухимдал хувь улс төрчид халтай болохоор тэдэнд таалагдахын тулд нүүрсний үнийг чөлөөлөхгүй байх сонирхол зарим улс төрчдөд байгаамаа. Ард түмэндээ хайртай, инэрлэлтэй сонгогчдынхаа халаасыг боддог улс төрчдөөс болж цаан чин шивэ овоо дампуурч гүйцгэнэ.
энийгээ дагаад өргөн хэрэглээний бараа нэмэгдэх гэх мэтлэн хүндрэл шалтгаанууд бол үүсгэн гарцаагүй. Гэхдээ энээс аль болох хамгаалж ямар нэгэн байдлаар одоо юм хүндрэл үүсгэнэ. Энийний цаана одоо ард иргэдэд таалагдах юм уу ямар нэгэн байдлаар асуудалд хандах нь гол биш гэдгийг ойлгож явах шиг байна. Ерөнхийдөө эрчим хүчний салбар энэ чиглэлээр яваад их юм бол одоо жилд 65 тэрбум төгрөгийн алдагталтай ажиллаж байгаа. Энэ чиглэлээр явах юм бол одоо цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглээ жил ирэх тусам өсөн нэмэгдэж байна. Энэ өсөн нэмэгдэж байгаагийн хэрээр алдагдал бас өснө л гэсэн үг. Тэгэхээр нэгэн татвар төлөгчдийн хармаас иргэд төлөгдөх мөнгө ийм өндөр алдагдалтаар үүсч бий болж байгаа гэдэг бол эргээд эрчим хүчний салбарыг зайлшгүй зах зээлийн горимтны шилжүүлэх нөхцөл байдал бол аль хэдийн үүссэн байна гэдэг л ийм л утга учиртай. Нэгэнт одоо эргээд ард иргэдийн нуруунд дээр очих хүндрэлийг бодно гэхээс илүү өшөө ирээдүйд үүсэх хүндрэл нь энэс илүү хор охиролтой гэдгийг л тооцож зайлшгүй шаардлагатай л гэж ойлгож байгаа. Айл бүхэн сар бүр цахилгаан дулааны төлбөр тушаадаг. Энэ гэхэд манай сарын цахилгааны төлбөр гарсан байна. 20 мянган төгрөг төлөө гэж гарсан байгаамаа. За харин энэ утасны төлбөр төлсөн бийл байна. Сард 80 мянган төгрөг би утсандаа зарцуулжээ гэж бичсэн байгаамаа. Тэгэхээр айл өрхүүд сарын цахилгааны төлбөртөө 20 мянгаыг дунджаар төлдөг. Харин 4 амбултээ дундаж айл өрхийн одоо бүгдээрнгийнх нь утасны төлбөрийг нэмээд үзэх юм бол дунджаар дор хаяж 150 мянган төгрөгийн төлбөр гардаг. 20 мянга 150 мянган төгрөгийн одоо хооронд асар их зөрүү байгаа шиг энэ хоёрын ач холбогдол нь бол асар их зөрүүтэй. Утсаар хүмүүс холбоо ярьдаг бол цахилгаан дулаангүйгээр хүмүүс орон сууцндаа яаж амьдрах вэ гэдгээ бас бодож үзэх хэрэгтэй. Тэгэхээр Шивээ овгийн нүүрс тоон тутамдаа 18 мянган төгрөг байгаа. Энэ тоог 3 мянгаар нэмэх буюу 21 мянган төгрөг болгочвол энэ компани ашигтай биш юмаа гэхэд алдагдaltaй ажиллахгүй маа гэсэн тооцоог хийсэн байна. Эрчим хүчний салбар тэр дундаа Багнуур Шивээ овгийн урхайн үнийг нүүрсний үнийг чөлөөлөх 14 оны 1 сарын 1-ээс эхлээд 14 ондод багтааж нүүрсний үнийг чөлөөлөө гэсэн тийм тогтоол байдгийг. Энэ тогтоолыг бол одоо засгийн газар их хурлын тогтоолыг бол хэрэгжүүлэх нь зайлшгүй байх. Тэгээд энэ чиглэлээр бас засгийн газарт асуудлыг 50 нүүрсний үнийг чөлөөлөх ялангуяа хувьцаа эзэмшигчдийн эрх ашигыг хамгаалах чиглэлээр гүйцэтгэх удирдлага төлөөлөл удирдах зөвлөлөө санаачлагтай ажиллаарай гэдэг бас зөвлөмжийг бас нийт хувьцаа эзэмшигчдээс өнөөдөр өглөө. Шивээ овгийн үндсэн хөрөнгө 80 тэрбум аа. Урт хугацаанд төлөгдөх хөрөнгө 60 тэрбум. Одоогийн авалга нь харин 5 тэрбум. Өөр нь бас нэг тиймэрхүү. Засгийн газар хичнээн карантлаач гэсэн мөнгө төгрөггүй болсон цахилгаан станцууд яаж авалгаа өгөхийн бүү мэд. Мэдээж одоогийн удирдлагууд нь уурхайг ашиггүй маа гэхэд алдагдaltaгүй ажилуулахыг хичээж байгаа нь газар дээрээч цаасан дээрээч харагдаж байна. Ширхэг эрэг авахд хүртэл нээлттэй тендер зарладаг. Тэр нь худалдан авах зөвлөлөөр ордог тогтолцоотой болчихсон байна. Төрийн өмчит компани гэдэг талаас нь харахаасаа илүү зах зээлийн чөлөөт нийгэмд өрсөлдөөний журмаар явах. Өөрөөр хэлбэл зах зээлийн бодит үн өртөгтэй нийцсэн үнээр одоо борлуулна гэдэг маань хамгийн үндсэн гол шалтгаан байх ёстой л да. Урхан амдар цахилгаан станц барих, ер нь одоо дэлхийн шин технологиуд гарч ирж байгаа хөрөн нүүрсийг боловсруулах, одоо шингэрүүлэх, газжуулах, цаашдаа боловсруулах. Тэгэхээр ийм бүх үйл ажиллагаанд бол манай Шивээ компани бол үндсэндээ ойрын хугацаанд л бид үнийг хязгаарлалтсан байж байгаа учраас хүндрэлтэй байгаа болохоос биш ирээдүй бол маш хэрэлтэй байна. Мэдээж энэ компани 90% нь засгийн газар дээр байгаа. Засгийн газар маань тодорхой томоохон шийдвэрүүд гаргаад алхамууд хийх юм бол мэдээж энэ ажиллагаа бол 2-3 жилээр хүлээгээд байх шаардлагагүй дараа жилээс ч юм уу том төслүүд хэрэгжиж явах бүрэн боломжтой байна л да. Шивээ овоо хизээч дампуурахгүй юу үнэн тэр үнэн. Улсын эрчим хүчний хэрэгтлээний түүхийн эдийн 28%-ийг хангадаг компанийг ямар ч тэнэг төртэй ус дампууруулчихгүй нь мэдээж чирээд лаваад явах юм. Гэхдээ хэдий болтол ийм үлгэр солбор компанитай явах юм бэ гэдэг асуудал тулгарч байгаамаа. Тэр их нүүрсний нөөц нь мэдэгдээд наривчлан судалгаагаар батлагдаад байгаа юм бол энэ дээр түшгэлсэн илүү том үйлдвэр станц барьж илүү их ашиг олох менежментийн шинжилэл хийх хэрэгтэй байна. Монголын эрен сурвалжлах сэтгүүлчдийн нийгэмлэг улсын үйлдвэр гэхээр дампуураад байх ёстой юм уу гэдэг асуудлыг хөндлөө. Арай мэд үзэгчтэй Монголын эрен сурвалжлах сэтгүүлчдийн нийгэмлэгээс нөхцөл байдлын учир шалтгааныг нь олж дүгнэх эрхийг учир нь цагаан тахал нэртэй хад тамхи гэх энэ зүйл дэлхийн 265 сая хүнийг нөмрөөд байна.
ямар нэгэн байдлаар тайлбар хэлж байр сууриа аль нэгэн хэвлэлээр одоо хүртэл илэрхийлээгүй байгаа. Тусгайлан бэлдсэн сурвалжлага эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу?